Босцно. За сайн байцгаана уу. Та бүхнийхээ энэ өрөөний амар амгаланг алтгая. Өнөөдөр 2018 оны 1 сарын 7-ны өдөр буюу Григорийн тооллоор Монгол тооллоор бол өвлийн тэргүүн сарын 2 дахь ёс дуусж байгаа. Маргааш 3 дахь ёс эхэлж байгаа. Тийм өдөр байна. Ингээ та бүхэнтэйг ойр лайв стрим хийсэнгөө нэг сүүлийн үед үүссэн байж байгаа нөхцөл байдал. Ялангуяа энэ нийтээрээ хүсэж хүлээж энэ яарч бушууган шийдээгээд байгаа нь их хурал таар гэж яригадаад байгаа. Сая уржигдын чуулган дээр ерөнхийлөгч цагаан сарын дараа хариу энэ янзаараа гişүүдэн чуулган дээр ирэхгүй утаа унаарын зовлон бэрхшээл ийм их байж хахад үүссэн нийгмийн нөхцөл байдал ахуй амьдрал төрийн ажиллаж байгаа царай байдал тэгээд энэ үнүүдийг хараад ер нь тарах нь тал дээр би явна шүү гэж хэлсэнтэй холбогдуулаад ер нь яагаад их хурал тарах ёстой юм? Таруул яаж тарах ёстой юм? Аливаа нэг юм тар гэж шахах амархан тарсны дараа яах юм гэдэг гарцгарааг нь хэлж өгөөд энэ маань өөрөө 50 замаар элдв хурцдмал байдалгүй ард түмэн төр гэсэн нэртэй бүлэглүүдийн хооронд зөрчил үүсэж тэр нь өөрөө эргээд бас аль аль талдаа нийтлэг эрх ашиг өнөөгийн цагийн энэ үүссэн байж байгаа нөхцөл байдалтай холбоотой юмн дээр бас гар зарвал багтаа яаж мултвал зүгээрийн гэдэг үүднээс нь өөрийнхөө санаа бодлоо хэлье гэж өнөөдрийнхөө лайв стримийг хийж байгаамаа та бүхэнтэйгээ. Тэгэхээр яг ер нь 2016 оны сонгуулиас хойш нэлээд хэдэн удаа лайв стрим хийхдээ би тайлбарлаж ирсэн. Монгол улсад төр байхгүй болсон. Бидний тарихыг угаагаад байдаг тэр 92 оны үндсэн хуулиар бид нар тарих угааж тайлбарлаж өгдөг хууль тогтоох гүйцэтгэх шүүх засаглал гэсэн 3 институтийн бүрдтэй төрийн байгууламж байдаг. Энэ маань одоо ингээд 27 дахь жилдээ ажиллаж байна. Яг хоорондоо зөрчилдөд байдаг юм шиг. Тийм учраас жижиг сажиг косметик засвар хийгээд үндсэн хууль нэмэлт өөрчлөлт оруулаад ч юм уу ингээд нэг шийдчих гэсэн маягаар. Тэгээд нөгөө засгийн газар нэг жил хүрэхгүй ажиллаа солигдоод байдаг. Гэх мэтэр ингээд тайлбарлаад яваад идэг байсан маань ужигрсаар бол өнөөдөр ийм байдалд очсон. Тэгэхээр 2016 оны сонгуулиуд та бүхэн маань мэдж байгаа Монгол ардын намыг хар машин 65 судалтай болгосон. Энийг бол би байнга хэлдэг. Ард түмэн тэгж хавтгаа ман намыг дэмжээгүй. Энэний цаад үндсэн шалтгаан нь бол мэдээж хэрэг Риотентгийн эзэн Рочилд буюу долларын эзэд. Тэгээд тэдний гар хөл болсон Монголд 90 оноос хойш монголчуудыг өрөнд оруулах, газар нутгийг барьцааж авах, геополитикийн ачаах зорилгонд үйл ажиллагаа хэрэгжүүлдэг олон улсын валютын сан гэсэн эдгэрийн захиалгаар эдгэрийн оролцоотойгоор 2016 оны сонгуул болсон, 2017 оны ерөнхийлөгчийн сонгуул болсон. Тэгээ үүний үр дүнд яг тэр сонгуулийн дүн гарсны дараа шилжижсэн би дараа нь мөн энэ засгийн сая солигдох ерөнхийлөгчийн сонгуулийн өмнөх болон дараа энэ нөхцөлийг дүгнээд ярихтаач би ярьж ирсэн. Монголд энэ хилээд байгаа засаглалын 3 институт гэдэг нь гуруулаа ажиллахаа болсон. Ялангуяа энэ засгийн үндсэн эрх болох мөнгө хэвлсэн мөнгнөөсөө буцаага татвар авах гэсэн засгийн газрын үндсэн үүрэг тэр олон улсын валютын сантаа зурсан Extended Fund Facility гэдэг хөтөлбөрийн дараа бол тэртээ дэгөө бүрэн утгаараа Монголын төрийн засгийн газрын шүүх эрх мэдэл бүгд валютын санд буюу Рочилдны гарт шилжчихсэн учраас бидэрт одоо ингэж төр мөр гэж өөртөө төр гэж андуурах эсвэл мэдсэл үжид төр юм шиг царайлж ард түмнийхөө зовлонгоор нэг өдөр ч гэсэн жаргал хийж юм уу нэг өдөр ч гэсэн өөртөөхөө өр зээл хэцүү байдлаас ард түмний зовлонгоор мултарчий гэж яадаг энэ бэртгчдийн тэр та нарын хараад байгаа хийгээд байгаа үйлдэлүүд чинь цаашаа явахгүй улам хурцтанд байдал руу аваачин шүүлгээ тайлбарлаад байсан. Тэгэхээр энийг саяны баталгааж үзсэн юм бол тэр Эрдэнэтийн засгийн газар унаад хүрээсгийн засгийн газар гарч ирээд мөн ялгаа байхгүй Эрдэнэт гэдэг ерөнхий сайттай Чойжсэн гэдэг сангийн сайттай засгийн газар урд нь авсан байсан 1400-аар авсан байсан гадаад зээлийг засгийн газрын зээлийг 2500 дээр сунгасан. Сайн санаж байгаа бол би тэр үед лайв стримийг тайлбарлаж өгч ирсэн. Сая яг тэр үйлдэлийг сангийн сайд Хүрэлбаатар, ерөнхий сайд Хүрэлс хоёр мөн давтаад Чингис Бондын 500 сая долларыг 1400 хавцсан авсан байгаа. Тухайн үед Алтан уугийн засгийн газар
2500 дээр сунгасан. Өөрөөр хэлбэл зөвхөн хөрөлсөх сангийн сайд Хүрлбаатар нарын хийсэн Чингис бондыг $1 1400 байхад авсан $500 сая буюу 700 тэрбум төгрөгийн зээлийг өнөөдөр 2500 дээр сунгана гэдэг бол тэрбум нэг их найд 250 тэрбумын зээл болгож хуургаад аваагүй 500 сая доллароос ч аваагүй 1100 гэдэг чинь 550 тэрбум төгрөгийн зээлийг аваагүй Монголын ард түмэнд эдгээр хизээ нэгэн цагт 20 21 22 онд магадгүй Баярхүү ерөнхий сайд болцсон байж хахад төлөхөөр Баярхүү телевиз үзэж байгаа өнөөдөр энэ лайв стрим үзэж байгаа ядарч үдэрч байгаа Монголын 3 сая ард түмэн энэ 2018 онд төрөх 19 онд 20 онд төрөх дараагийн хүүхдүүд төлөхөөр ингэж аваагүй зээлийг 550 тэрбум авсан юм шиг болж зээл болгож сунгаад 2500 дээр өөрөө хүлээчихэж байгаамаа. Энэ маань өөрөө нөгөө миний яриад байгаа монголчуудыг болон Аз Африкийн улсуудыг тухай улсын үндэсний мөнгөнд тэмдэгтээ ханшиг унгах замаар өөрийнхөө долларын зээлийн сунгаад дэнгээ өрөнд оруулаад өрийн дөнгөнд барьцаалаад хизээ газар нутгийн бүрэн сөлмөд дуусна. Хизээ тэр геополитикийнхаа зорилгоор ашиглаж дуусаа хэрэггүй бол хаях хүртлээ ингэдэг ийм л технологи яваад байгаа учраас одоо асуудал нь Эрдэнэтийг хүрэлцэхээр солино. Тэгээ хүрэлцэхийг Баярхүүгээр солино. Элбэг дөржиг Женко Батулгаар солино. Женко Батулгыг одоо хэн нэгэн тэр Тулгабат гэдэг хүнээр солино хамаагүй ингээд ерөнхийдөө энэ мөнгө хүлэгчдийн долларын эзний дэглэмэл өнөөдөр бүтэн Монгол улсыг захираад байгаа учраас энээс гарах ганц гарц бол ерөөсөө бид нар ерөөсөө одоо цаашдаа ингэж алиалж нэг тийм Америкуудын долларын эзэдийн Монгол зохион байгуулсан 27 жил явж байгаа нэг Монголын төр засаг нэртэй нэг инээдмийн Монголын ард түмний түүхэн хөв заяанд бол маш эмгэнэлттэй нөлөө үзүүлж байгаа нэг савнгийн дуулыг зогсоох цаг болсон. Улс төр гэдэг нэртэй. Энэ савнгийн дуулыг зогсоох арга нь бол ерөөсөө их хурал тарах. Тэгэхдээ тарахдаа дахиад яг энэ 92 оны үндсэн хуулиар дараагийн их хурал бий болох сонгуул явуулах тарах байдлаар бол хэрэггүй. Бидэрт өнөөдрийн 92 оны үндсэн хуулиар хоорондоо манайхын оронд ан нь очих, аныхын оронд мах нь очих, энэ ан ман мах нь гурвынхын оронд Баярхүү гэдэг нам очихын тулд одоо сонирн биш болцоо. Бид нар бүтэн тогтолцоогоо энэ харийн мөнгө хүлэгтээс салгаж аваад эзэнтэй болмоор байгаа төр. Тэр эзэнтэй болсныхаа дараа мөнгө санхүүгийн бодлогоо өөртөө явуулах, татврын бодлогоо өөртөө явуулах энэ гэсэн тэр дараагийн шийдвэртэй зарчмын яг үнэхээр тэр ард түмнийхөө өмнө хариуцлага хүлээдэг чадахгүй бол ажиллаа өгдөг энэ гэсэн тийм эзэнтэй төртөө болох, төрийн байгууламжтай болох үүднээсээ би энийг байнга яриад байгаа шүү дээ. Тэгэхээр дахиад тайлбарлахад одоо улсын их хурал тарах цаг үнэхээр болсон. Улсын их хурал гэж Монголд байхгүй, засгийн газар гэж байхгүй хүмүүс болохоор Эрдэнэтийн засгийн газар, хөрөлсгийн засгийн газар, Монгол улсын ерөнхийлөгч батлан гэдэг ингээд нэг марзын юм яриад ах юм. Энд чинь зөвхөн хоосон савнгийн дүүрт хуваарлагдсан жүжигчдийн нэр болохоос биш Монгол улсыг долларын эзэд захирч байгаа. Монгол улсыг долларын эзэд захирч байгаа. Тэгэхээр ийм савнгийн дүүрийн жүжигчд ч гэсэн одоо цаашдаа юм уу жүжигийн дүр хуваарлуулчихэд 1-2 хоног төр саарл ордонд бүгээл худлаа нэг ганц хоёр өөрсдийнхөө өөрчлөлт юм уу бүлэглэлийнхээ эрх ашигтын төлөө ард түмнийхээ амьдралыг золих. Хамгийн гол нь та нар өөрсдөө ирээдүйд ард түмэнтэйгээ нийлэх замаа улам хаагаад гарцгүй болоод ард түмэн ч өөрөө иргэний хурц мөргөлдөө хямрал иргэний дайн руу явах тийм нөхцөл байдал бүрдээд байгаа шүү дээ. Энэ нэг судлаачдаа сүүлийн үед би олон хүнтэй уулздаг харахад бол манад өнөөдөр яг хувьсгалын тохироо бол бүрэн утгаараа 100% биш бүр 1000% бүртчлээ гэдэгтээ санал нийлж байна. Яг нэг ерөнхийдөө нэг олон улсын аргачлалаар хувьсгалын тохироо бүрдсэн буюу тухайн тогтолцоо солигдох болоход нэг 20-од төрлийн одоо үр дүн шүү дээ үзүүлэлт симптом биш бүр үр дүн бодит. Ингээ үзэхэд бол Монголд бол 20-од үр дүн бүгд бий болчихсон. Хавтгаадаа өрөнд орцсон, нийгмийн маш хүчтэй хямралтай, ахуй амьдралын хямралтай, ядууралтай ч байд юм уу. Тэгээ энэний хамгийн сүүлийн ер нь төвчж чадхаа болоод тесэрч гарч хувьсгал гарддаг юм бол баг хамгийн сүүлийн шат нь бол нийтийг хамарсан өвчин байдэ. За тэр нь бол одоо та нар сайн мэдж байгаа нь утаанаас үүдэлтэй ханиад энэ хавтгаарсан ханиад өвчин зовлон ялх хөөхөдгөө өндөр настангөө бүгдээр хамрагдаж штэ. Тэгэхээр энэ саяны энэ өвлийн энэ утаагаар байж байгаа энэ их ханиад
өвчин зовлон бол яг монголчуудын тэр хилээд байгаа хувьсгын тохирооны хамгийн сүүлчийн шат буюу тухайн улс үндэстнийг хамарсан нийтийн гамшигт өвчин гэдэг категориор бол болчихж байгаа. Тэгэхээр одоо бол би баталгаатай яг шууд хэлэхэд энэ асаарл ордонд байж байгаа 77 хүн шүү. 76 их хурлын гишүүн нэмэх нь ерөнхийлөгч. Та хэд өнөөдөр цаашаа нэг өдөр ч гэсэн өөртөө аргалж байх гэдэг юм бол өөртөө улам олон дайсантай ард түмэн өдрөөс өдөрт та хэдийг үзэн яддаг, хорсдог, та хэдийг авцайлахын төлөө гэсэн хүмүүсэнтэй улам нэмэгдэж дэмжигчдийн чинь цөөрөөд байх учраас одоо хамгийн зөв нийт монголчуудын бүгдээрээ нэг эвтэй найртай 50 замаар хувьсгалыг шинэ үндсэн хуулийг гаргах нь бол ерөөсө гарц том үүд бол монголчуудын хувьд ганц үндсэн хууль үлчихэд байгаа. За энд яг би бас нэг дахиад улсын хурал засгийн газар ерөнхийлөгчийн институт буюу ерөнхийлөгчид Монголын ард түмнийг би дээр тайлбарлаж ирсэн. Нэх Монгол ард түмнийг бүх амьдралын шийддэг нэг тийм хаан сонгож байгаа юм шиг телевизийн савнгийн дүүрийг Америкт зохиогод өгсөн болохоос бид нар ерөнхийлөгч гэдэг нэрээр яг үндсэндээ бол Монгол улсын ерөнхий шүүгчийг томилдог. Ерөнхий прокурорыг чуулганд оруулж батлуулдаг нэг тийм л хүнийг ерөнхий гэдэг нэрээр марзагнаа сонгоод идэв шүү дээ. Тийм болохоор одоо ерөөсөө энэ нөхцөл байдалтай ингээд би яагаад эдгээр маань ажиллахаа болцсон гэдгийг дахиад нөгөө талаас нь тайлбарлая. Валютын сангийнхан хөтөлбөр хэрэгжүүлээд энэ ард түмийг дургуутсаад байгаа хэд хэдэн татвар нэмэх гэж байгаа, нийгмийн даатгалын шимтгэл нэмэх гэж байгаа ч гэдэг юм ингээд нэг юм татвар талаас нь засгийн газар руу хамаг галыг аваачаад байгаа. Дээр нь та нар сайн мэдж байгаа Монгол банкны хууль, банкнуудын тухай хууль энэ төр ороод бас нэг түр хойшилдсан байж байгаа. Тэгэхээр одоо эдгээр ингээд их хурлч гэсэн цаашдаа энэ мөнгө санхүүгийн тогтолцоотой элдв хууль, энэ татвартай холбоотой элдв юм ерөөсөө хэлэлцэх хэрэггүй. Та нарын хийж байгаа үйлдэл болгон чи эргээ та нарт өөрчлөн түүхэн ял болж орж ирнэ. Та хэдээс ял асуун. Энэ үед нь энийг дутуу ойлгоод ард түмнийхээ төлөө ард түмнийхээ эрхтэй нийлж чадаагүй хүмүүс үүлд нь түүхэн гисгэлийг амсан шүү. Тэрийг сануулад. Тэгээ би одоо яг яаж гүндгээ Монголыг Ротшильд гэдэг хүн жишээ нь барьцсан гэж тайлбарлая л да. За харъя. Энэ валютын сангийн хэрэгжүүлж байгаа Extended Fund Facility хөтөлбөрөөр санхүүгийн системийн шинжил гэдэг залтай юм яваад байгаа. Тэрүүгээр юу болохын гэхээр банкуудын активын дахин үнэлгээ гэдэг нэг юм хийгдэж байгаа нь одоо яг өнөөдөр Монголын банкуд цаанаас нь долларын зээл өгч тэрийн наашаа Монголын банкуд нь дамжуул зээлдүүлсээр байгаад ерөнхийдөө Монгол улсад банкуудын барьцаанд ороогүй хүн байтугай ширхэг чулууч үлдээгүй, ширхэг өвсч үлдээгүй. Хөөрхий зондоо ургаад намартаа хагдардаг цэцэг навч маань хүртэл барьцаанд орсон байж байгаа эдрээ. За энийг яаж хийж вэ? За худалдаа хөгжлийн банк 490% нь Goldman Sachs барьж байгаа. Goldman Sachs гэдэг бол яг одоо Rothschild, Rockefeller-ийн өөрсдийнх нь хөрөнгө оруулалтын сан нэртэй хамгийн том офшор дэлхийг захирч байгаа лоерчин компани Goldman Sachs. За дараа нь Goldman Sachs ч өөрөө хэний эзэн юм? Rio Tinto-гийн эзэн. Rio Tinto-гийн хувьцаа эзэмшигчдэл Goldman Sachs мэтийн Rothschild, Rockefeller-ийн компаниуд байгаа. Дээр нь Английн хатан хааны гэр бүл энтергээд нөгөө уламжлалтай Англи Саксчууд болон еврейчүүдийн элит хэсэг байгаа Rio Tinto. За ингээд Rio Tinto Goldman Sachs худалдаа хөгжлийг Rio Tinto-ны оюу толгой. Тэгээ Rio Tinto бүх нөхцөл байдлыг валютын сангаар тулгаж хийлгүүлээд байгаа та нар өөрсдөө харж байгаа. За нөгөө талд хаан банк, хас банк гол молекулын шиг пакетууд буюу шийдвэр гаргах хувьцаануудын EBRD буюу Европын сэргээн босгол төгөлийн банк эзэмшиж байгаа. Европын сэргээн босгол төгөлийн банк гэдэг агааг ашиглаад мөн цааталт нь Rothschild явж байгаа. Жишээ нь одоо хас банк гэхэд тэр Тэнгэр санхүүгийн нэвтрүүлгээ сайтаар нь ороод үзээд 40-50 офшор компаниуд байж байгаа хувьцаа эзэмшгээд. Бүгдийн нарийн хөөх юм бол явсараа дахиад Rothschild дээр яваад очиж чинь. Тэгэхээр Монгол улсад өнөөдөр энэ хүмүүс хаан банк хийж гисэн нэг Японы нэг саваадач өдөөний нөхөр байдаг гэж боддیں۔ Тэр саваадагийнхэн цаашаа бүх бизнес хаанаас зээл авдیں, Сумитомогоос авдیں юм уу, Марибоногоос авдیں юм уу, Иточогоос авдیں юм уу гэд Японы тэр хөрөнгө оруулалтын Япон нэртэй банк гэдэг нь цаана бас л Rothschild байдаг. Тэднийг ухаад үзвэл ялгаа байхгүй Rothschild гараал ирнэ. Тийм болохоор Монгол улс бол ерөөсөө угаасаа бүтэн өнөөдөр банк санхүүгийн тогтолцоо энэ уул уурхайн том төслүүд гэдэг байж болох бүх юм нь бүтэн Rothschild-ийн мэдлэлд очсон байж байгаа. Тэгээ яг нөгөө Rothschild өөрийгөө мэддэгдүүлэхгүй үднээсээ энэ талаас нь Goldman Sachs гэдэг компани, энэ талаас нь Noble гэдэг commodity trader компани гэдэг юм нэг аюул олон тийм хэдэн 10 янз бүрийн хуулийн этгээдүүдийн нэрээр орж ирээд ингээ бүртгүүлсэн болохоор цаашаа явсаар байгаа учиг язгуур нь бол Rothschild л очино. Тэгэхээр хүрсэхвэ. Тэр нэг ерөнхий сайд болохтой яаж өөлж унжиж ста би нэрээ бараг энэ 60 тэрбумын эргийг шийдээд шударга бус юмыг зогсоогоод
Тэгээд ард түмнээ сайхан болгоно барина тэгж хачаа ичим ярьж байгаа. Бараг маргаашин шахуу та нар амьсгалаа зөв авч утаанаас хамгаал маск зөв гэрээ гой дулаач шиг одоо ингэж марзганж битээ бай. Тэртээ дгүй чиний чадахгүй ч саяны валютын самтаа зурсан Чингис бондын гэрээг сонгоснараа батлагч байгаа байхгүй да. Чи би ч байсан чиний оронд чадахгүй. Бас л ингээд сонгох байхгүй. Тийм учраас хүрэлцэгчүүд чамд зүгээр цаашдаа ард түмэндээ нэр хүндтэй. Нэг дахин одоо чамайг матын нөлөөс унгаад ахад чи ингэж толгой дээр ард түмэнд дахиж гаргахгүй байхгүй юу? Тийм учраас чиний өөрийн чи эцсийн шанс бол зүгээр наатар батулгын хэлээд байгаа санал тавиад байгаа шиг зүгээр эвтэй найртай та нар суугаад их хурал тар тэгээ яг 90 он шиг төр засгийн газар байгуул тэгээд 92 оны үндсэн хуулиар зохицуулагддаг тийм төрийн байгууламжийг дахиж битгий сонгуулиар хий. Дээд хуулийн хуралдайг юм уу эсвэл үндсэн хуулийн хуралдаа сонгуулийн хууль батлаад тар та нар. За ингэх юм бол та нар харин ард түмэнтэйгээ буцад нийлээд тэгээд та нар өөрсдөө ч гэсэн тодорхой энийг хийсэн хүмүүс нь цаашдаа Монголын төр болж үлдээд тэгээд энэ сайхан гудамжаар байж байгаа эх орончид шудраг хүмүүс энтергээд та нартай нийлүүл худлаа нэг нам юм шиг болчиход бие биендугаа нуруугаач харуулж чадахгүй хутгалж явдаг нар луу үрчин дээрэмчтэй бүлэглэлч хажууд та нарт хамаагүй хэрэгтэй. Энэ гудамжаар байж байгаа эх орончид чинь шудраг хүмүүс зөндөө байж байгаа. Та нар шиг тэгээд нэг өрийн барьцаа ч юм уу нэг албан тушаалын барьцаа сонгуул зарсан мөнгө олох гээд биенийгээ барьцаалцсан төмсөгдсөн хурцтуулчихсан тийм хүмүүс биш. Тийм учраас зүгээр хүрэлцгүүд энэ лайв стрим хийж байгаагаараа сануулад хэлэхэд чи тэртээ дгүй сая Хүрлбаатартайгаа нийлээ. Хүрлбаатар ч юм уу цэвэр радионтойгийн буюу Америкуудын лоббины хүн наад чинь сэтгэлгээ тэр бодож байгаа бодол сүүлийн 10 хэдэн жил төрд ажилласан энэ нь бол цэвэр яг наад Америкуудын Рочелдийн загварт таарсан тийм бүр цаанаасаа заяагдмал ийм 5 дугаар цуванд урвагч хүн учраас наагч нь тарихыг эргүүлээ чамаг ингээд сая гэрээг чинь сонгуулаад 2500 дээр Монгол улсын Монголын ард түмний аваагүй 550 тэрбум төгрөгийг авсан юм шиг болгоод тэрнээс нь дахиад хүү тооцоолаад чи тэртээ дүү яг энэ сүүлийн 20 хэдэн жилийн статистикаар жил болохгүй энэ янзаар бол чи наадамгээд өөрөө унан хүрлцэх. Тийм учраас одоо ерөөсө чамд ч гэсэн ганц гарцсан энэ манан дэглэмийг дуусгах хамгийн сүүлийн түүхэн ерөнхий сайд чи байгаа чи өөрөө. Тэгээд энийг юмаа цэгцлээ. Тэгээ наад хин чин Женко батлах чинь ч өөрөө ч гэсэн бас түүхий бүтээх гээд бас мэдрээд тараагаад бариад ингээд ихгүй өөр зүүн ч гэсэн удахгүй худлаа ярьсан барьсан гал ард түмний савлгаа орж ирэл ялгаа байхгүй тойр хоёлоо түүхэн ял өөр хүчлээс одоо энэн дээр нийлээд тэгээд энэ годамжаар байж байгаа сайхан хүмүүсийн санаа бодол элдвэмийг аваад тэгээ бүгдээр хэлэлцэл буруугүйгээд ингээд шинэ үндсэн хуулийн юмдгаа орсон дээр өшөө нэг бас нэг үзэж байгаа хүмүүсээ сонирхуулаа хэлэхэд энэ цалин нэмж байгаа барьж байгаа юм дээр ингээд тэр нэг марцагнаал гадаадад тийм байдیں۔ Ийм байдیں۔ Тэгээ нэг тарих угаас нь зөндөө яваад байгаа. Ерөнхийдөө 91 оноос хойш Монголыг валютын сангийн зарж явж байгаа юм бол маш энгийн байдаг шүү дээ. Та нар сайн харуул тэр нэг амьдралын ядуурлын доод хэмжээ буюу нэг цалингийн доод хэмжээ гэдэг нэг 100 хэдэн мянгаас эхлээд одоо нэг 230 хэдэн мянга ч болох гээд байгаа. Тэгэхээр ерөнхийдөө энэ долларын эзэдийн валютын сангаар хэрэгжүүлдэг дэглэм нь юу гэдэг гэхээр Африкийн улс вэ нүү, Азийн улс вэ нүү, Монгол вэ нүү хамаагүй. Ерөнхийдөө хүмүүсийн дундаж нэг доод түвшинг бол $100 барьчтэй. Тэгэхээр одоо шинэ доллар 1700 байх юм бол цалингийн нэг хамгийн доод хэмжээ 170 мянга гэсэн үг. Одоо нэг 2400-д болцсон юм чинь нэг 230 мянга болгоод. Тэгээ ард түмэн юу гэж боддгоо гэхээр 170 мянга байсан энэ хөдөлмөрийн үйлчийн доод хэмжээг 200-д болгоцсон юм чинь үйлдвэртний хэмжээхэн бид нар тэмцэж байгаа л нэмүүлчлээ. Бид нар ингэж одоо юу гэдэг их ашиггаа төлөө сайн зоригтой байсан учраас нэмүүлж чадлаа ч гэдэг юм марзган засгийн газар нь болохоор харж байгаа үстэй бид нар нэмээд өгчлөө гэдэг. Яг үндэ наад чинь бол зүгээр л төгрөгийн доллартай харьцах ханшин унсныг арай жоохон хоцрогдолтойгоор гэхдээ тэр унсын хэмжээгээр нь нэг талын юм уу нэмсэн маягаар нэмсэн юм шиг явуулаад засгийн газрын ард түмэнтэй тэмцэлдүүлээл ингээд явдаг зал. Тэгэхээр ингээд та 90 оноос хойш бүх төгрөг долларын ханш тэрийг дагаж нөгөө төгрөгийн банк унаад байгаа юм чинь тэрийг дагаад энэ хөдөлмөрийн хөлсний доод хэмжээ яаж өссөн гэсэн графика харчих юм уу саяны миний тайлбарлаад байгаа Монголд байна уу Аз Африк Латин Америк улсууд байна уу яг нэг $100 бариад байгаа. Тэгээ хүмүүсийн ерөнхий дундад цалинг бол нэг $200-аас $250 барьчихж байгаа. За ингээд доод хэмжээгийн $100 дундад цалинг нэг $200, $250 барьчих. Тэрнээс дэш гарсан хэсэг дээрээс нь дахиад татвар аваад ихчихгүй тухайн улс үндэстэн хизээч өөдлөхгүй. Чи одоо юу гэдэг бид жирийн Монгол $200 цалин авч байгаа мó $250 цалин авч байгаа Монгол хүний хийж байгаа ажлын чадвар бүтээлээс
нэг Японд ч юм уу Солонгост байж байгаа 3000 4000 долларын цалин авч байгаа хүний бүтээл их биш байхгүй юу? Зарцуулж байгаа цагж их биш. Ганцхан юу юм гэхээр энэ дэглэм маань өөрөө яг өөрийнхөө Америк иргэдэн 5000 долларын цалин аваад монголчуудаас 7 дор ажиллаж хахад энэ ч 100 долларын цалин аваад тэрнтэй адилхан ажилладаг. Тэгээд хямдхан 100 долларын цалин авч ажиллаж байгаа улс үндэстнийхээ тэр зөрүүгийн өндөр цалинтай өөрийнхөө хүмүүсийг тэжээхэд ашигладаг ийм л санхүүгийн залтай дээрмийн тогтолцоо дэлхий дээр байгаад байгаа байхгүй да. Тийм болохоор энийг бас нэг жоохон мөнгө санхүү мэддэг хүмүүст тайлбарлахад наад нэг энэ эдийн засгийн нэртэй хүмүүсийн тайлбарлаад байгаа цалингийн нэмэх гэж ингэх гэж одоо тийм нэг янз бүрийн эдийн засгийн нэртэй ч юм уу тэгээд энэ нэг цалингийн нэмжэн тэгтгэл бодож гэн коэффициент тэгж мэж ийм алин юмнуудыг бүгдийг хаяа. Ерөөсө зүгээр бидний ерөнхийд нь хамгийн доод хэсгийн 100 долларт барьцдаг. Тэгээд нэгэн 100 долларт амьдралд нь хүрэхгүй учраас оюу толгоогоо 5 толгоогоо ноён уулаа өг тэгс нэг юм яваад байгаа. Ерөнхийн нэг жоохон бизнес эрхлээд нэг 250 доллар плюс дээшээ өгөх гээд ихлэнгууд янз бүрийн татвар нэмүүлээл тэгэл тэрэн дээр нь дахиад татварыг авахулаад нөгөө хүмүүсийн амьдралд хүрэхгүй болох чинь. Тэгээ нөгөө талаас миний их олон жил тайлбарлаад байгаа энэ зэрлэг ямар төлөх боломжгүй арилжааны банкуудын зэрлэг өндөр хүүтэй зээлийн тогтолцоо. Эхнээсээ хүмүүс амьдрахын төлөө зээл авахтал зээлийн гэрээнд гарын үсэх зурлаа маргаашаас ихтэй төлж чадахгүй гэдэг нь ойлгомжтой. Тийм л зээл гэдэг нэртэй өрийн хавх байхгүй юу? Ингээд бидрийг иймэрхүү юмнаар хавчаад ингээд явчихж байгаа учраас аливаа юмд нас байдаг гэдэг шиг энэ өнөөдөр Монголын 3 сая ард түмнийг 70 сая малтаан 1.5 сая хавтгай километр нутгийн лиценз зэргээр барьцаалтсан энэ юм маань өнөөдөр явсаар байгаад жишээ Баярхүүгээ жишээлх юм бол Баярхүүд ихтэй Баярхүүд бүтэн биеийг барьцаа зээл өгсөн бол сүүлдээ зээлээ задлж бичээд Баярхүүгийн чихийг барьцаасан зээл, нүдийг барьцаасан зээл, шүдийг барьцаасан зээл ч гэдэм юм. Ингээд одоо бичих юм байхгүй болоод энэ мөнгө хүлэгч чинь бүтэн өрөнд оруулчихсан учраас нөгөө миний хэлээд байгаа цаашдаа Монголын ард түмэн тисэхгүй. Мөн үү? Өөрөөр хэл яах вэхээр энэ юм маань өөрөө насан дуусчихсан. Монгол өөрөө цаашаа хизээж дахиж ингэж одоо ард түмэн одоо юу гэдэг жилийн өмнөөс нь засгийгаа хүлээгээд гордоод хөрс юм хийчих бах, батлах юм хийчих бах гэж харахааргүй дэглэмч тогтолцоо ч өөрөө одоо бүр мухардаад хамгийн сүүлийн торхтой дарил шиг бэлэн болцсон байгаа учраас энийг бол цаашаа одоо миний хэлээд байгаагаар би сайн санаж хэлээд байгаа байхгүй хөрс гэнтерт. Урд нь сайн та нар яаж ивэл мяган би их болдож гисэн дөнгөж их хурлын дараа болцоо 65 дээр халчихсан тийм байхад нь бити ерөнхийлөгчийн сонгуульд чи өөрөө оролцоо. Ерөнхийлөгчийн сонгуульд гэж марзгансын бити шинэ үндсэн хуулийнхаа өөрчлөлтөө хийгээд тэгээд сонгодог парламент одоо чи өөрөө намын дараа ерөнхийдөө болоо аваа явчихаа. Тэгэх юм бол харин яг нөгөө хийх төрийн байгууламжийн хувьд үүргийн хувьд тогтвортой эзэнтэй болчих юм бол бид нар хамтарч ажиллахад бэлэн байна гэсэн маягаар хэлээд байсан шүү дээ. Тийм болохоор одоо энэ бол ингээд яг л тэрүүгээр очсон хүрсүх хэрвээ их хурлыг зөв тараагаа шинэ үндсэн хууль гэсэн юм хийж чадахгүй шинэ үндсэн хуулийг нэг боловсруулж батлах хэрэгцэж батлах тэр үндсэн хуулийн хуралдайг гэдгийг сонгуулийн хуулийг л батал тарах нь өөрөө зөвхөн хөрсгөд зүг гарц болохоос биш өөр одоо ямар ч гарц байхгүй. Үгүй тохиолдолд яаж тэр Солонгосоос, Хятадаас, Японоос энэ тэндээс бадар бариад тэр зээлмэл авчираад тэгээд тэрүүгээрээ энэ монголчуудыг дахиж нэг хэсэг амийн торгооно гэдэг тим юм бол тим илэв одоо явахгүй. Ялангуяа энэ гадаад үүссэн байж байгаа дэлхийн 3 дугаар дайны халуун шат ямар төвшөндөө явж байгаа вүлээ. Хамгийн их Оростой нийлцсэн, Хятадтай нийлцсэн Америк, Англи, Саксчуудын хэсэг тэр нефт долларын хэсэг суур болоод ирсэн Иранд сүүлийн тоног яаж дотор талд нь нөгөө өнгөт хувьсгалыг Америкууд зохион байгуулж чадчихээн тэргээд сайн харж чадах юм бол гадаад дотоод бүх нөхцөл байдал чинь бүрэн хувьсгалын нөхцөл байдалд очсон учраас цаашдаа хурцд мал хувьсгал биш тайван ерөөс аливаа хувьсгал гэдэг бол үндсэн хуулийн шинэ үндсэн хууль шинэ тогтолцооны ойлголт шүү дээ. Тэгэхээр шинэ үндсэн хууль шинэ төрийн байгууллагын тогтолцоог очих үүднээсээ тайван хүрэх ганц арга нь бол ерөөсөө л их хурал тарахдаа тэр шинэ үндсэн хуулийг боловсруулж хэлэлцэж батлах үндсэн хуулийн хуралдайг сонгох сонгуулийн хуулийг батлаад тарах байхгүй да. Тэгээ угаасаа би ч гэсэн удахгүй энэ өөртөө монголчуудын үндэсний чуулганы зохион байгуулна тэрэн дээр бүх хүмүүс нийлж байгаа нэг зовлон жаргалаа яриад тэгээд урайлаад анхааруулад шаардаад ингээд нэг эвлэлд нь нийлнэ. Ерөнхийдөө энэ байж байгаа харахад бол монголчууд одоо үнэхээр эвлэлдэд нийлэхэд бэлэн болчих.
энд тэндгүү тесэрч байна. Эрдэнэт төр жагсаал эхэлсэн байж байна. Ер нь бас нэг энэ жагсаал цуглаантай холбоотой хэлэхэд ер нь монголчууд яг 9/9-өөр л ялдсан шүү монголчууд минь. 89 оны өвөл 12 сард игсэн жагсаал 1 сарынхаа 9/9 дуусаагүй байж хахад амжилтанд хүрж ийсэн. Тийм учраас цөмөр ерөөсөө 9/9-тэй амжиж энэ их хурлыг тараах юм а маш сайн идэвхтэй ажиллацгаан шүү монголчуудаа. Бид нар хэдий ч нэвлэдэд нэгдэж зөв гарц гаргалгааг нь өгч эдрийг шахна. Тэгэх юм бол эдгэр ч гэсэн бас тэнэг биш. Хүнийхөө зөнгөөрөө мэдрээд ингээд ард түмэнтэйгээ нийлэх юм аа. Тийм болохоор энэ дээр бас тав хүмүүс ч гэсэн. Тиймээс ч тэр цагаан сарын дараа мараа хавар гэдээ ингээд явчих юм бол угаасаа бүтэхгүй. Тийм үед бол монголчууд та нар түүхөө үзээрэй. 9/9 үед л эр шийдвэртэй зоримог нэгдэж чадвал монголчууд амжилтанд хүрдэг. Бусад тохиолдолд хүрдэггүй шүү. Энийг яг би зүгээр бас түүхэн гүн ухаан судалдаг, түүх судалдаг хүний хувьд бас давхар хэлж байгаа шүү. Тэ. Яг тэгвэл энэ одоо ганц нэг асуулт яа л да. Батсангэл Батбаяр гэнэ. Их хурлыг хэн тараах вэ? Хуулиндаа ямар заалт байдаг вэ гэдэг. Яг их хурл тарах дээр өөртөө тарах гэсэн хувилбар нь бараг төлхөө хуулийн зөв гаргалгаа байгаа. Их хурлынхаа өөртөө санаачлаад тэгээд үндсэн хуультай холбоотой асуудал хэлэлцээгээд өөр юм хэлцэхгүй байж байгаа тарах хувилбар байгаа. Ерөнхийлөгч мөн онц байдал зарлаад тарах хувилбар байгаа. Яг хуулийн хувьд бол угаасаа гарцууд нь байж байгаа. Хүмүүс тэгээд энэ дээр одоо нөхцөлөд нь яаж бүрдэх юм байгаа. Яг энэ дээр бас нэг миний өнөөдөр ингээд лайв хийгээд тайлбарлаад байгаа нэг юм бол их хурл тар гэдэг дээр угаасаа нийгэм бараг 99% сэтгэл зүй бэлэн болцсон. Тараад яахын гэдэг дээр ер нь аливаа хувьсгал тайван замаар зөв явах юм бол ерөөсөө заавал гарц гаргалгааг нь хүмүүс хэлж өгчөж үр дүнд хүрнэ. За ингээд чинь одоо би хэлж за их хурл тарья. Гол хүмүүс одоо сонсож байгаа бол дараа нь энийг үзэх хүмүүс хэлнэ дээ. За тэгээ яг тараад яах юм гэхээр тэгэхээр айгүй тодорхой хувилбарыг бид нар санал болгох хэрэгтэй. Нэгдүгээр их хурл тарахдаа дараагийн яг ийм их хурл нэг 2 сарын дараа ч юм уу сонгуул болоо болохоор тэгэд таарч болохгүй. Ерөөсөө асуудлын гол нь би түрүү тайлбарсан шүү дээ. 65 судалтай ман намын оронд дахиад нэг 65 судалтай ан нам очиод хэрэггүй. Эсвэл 65 судалтай баярхүү гэдэг нам очиод хэрэггүй байхгүй юу? Баярхүү ганцаараа ухаантай биш. Ан ман чадахгүй бүгд тодорхой болсон юм чи. Тийм учраас хамгийн зөв нь яг одоо манай Монгол улс чинь 2 сая гаруй сонгогчтой гэж ивэл 10,000 хүнийг нэг хүн төлөөснэг 200 хүнтэй нэг удаа цуглаад шинэ үндсэн хуулийг боловсруулж хэлэлцэж батлах үндсэн хуулийн хуралдайг сонгох сонгуулийн хуулийг батлаад тарах хэрэгтэй байхгүй нэг хурал. Тэгээс хамгийн зөв гарц бол энэ шүү. Хэрвээ ингэж л чадахгүй тохиолдолд бол байд улам хурцтна. Ер нь сүүлдээ юм ивэр шийдэгдэхгүй тал руугаа явах магадлал өндөр байгаа учраас би тайлбарлаад байгаа. Ялангуяа та нар одоо энэ сайн харж байгаа бол энэ эрдэнтийн асуудал худалдаа өглийн лөө үрдэж авсан. За дараа нь тэр хурцын асуудал энэ төргээд яаж энэ манан бүлэгэл бие бинийгаа төмсгцэн тэгээд ард түмэн тэнэг биш бүгдийг харж байгаа. Тэг чи өөрөө нөгөө нэг дайртай торхыг чи улмал уйгуулаад хамаа намаагүй буруу үйлдэл юм уу эсвэл хорон санаатай хүн хамаагүй гал тавих юм бол эргээд ард түмэнд болон бүгдэнд нь хортой байхаар ийм л нөхцөл байдал үүсчихэд байгаа учраас бид нар эндээс маш ухаалаг хоорондоо зөв ярьж иж 50 замаар энэ гарцаа 90 он шиг хийх нь чухал байгаа даа. Гэхдээ яахаар 90 онд жишээ нь 400 гаруй ардын хурлын депутат цуглаж байгаад хэлэлцээ шинэ үндсэн хуулиа батлаад тарж болсон юм. Өнөөдөр монголчууд яагаад бас дахид тэгж болдоггүй юм. Нэг л юмыг би их олон жил тайлбарлаж байгаа шүү дээ. Энэ өнөөдрийн манан толгойтой долларын эзэдийн тоглоомын засаглал 25 жил явхад 92 оноос хойш гэж бодъё л доо. Тэгэхээр эдгээр ингээ болохгүй гэдэг нь нэгэд их хурланч, засгийн газрынч, ерөнхийлөгчийн институтэнч ажиллаж чадахгүй гэдэг нь батлагдсан тохиолдолд энэ хүмүүсийг өөрсдийнх нь тэр албан тушаал, эрх мэдэл тэр нь өөртөд нь олгогддог тэр хуулийг өөрчилж юусоо болохгүй байхгүй да. Өөрөөр хэлбэл манан бүлэглэлийг бий болгодог үндсэн хуулийг өөрчилж болохгүй байхгүй да. Тийм учраас би энэ манангийнханд 65 77 хүнд хэлээд байгаа нь та нар өөртөө дэвтэрдэг үгүй 200 300 хүн дахиад шинээр цуглаад их хурл шинэ үндсэн хуулийн тухай боловсруулж хэлэлцэж батлах тэр их хуралдаад бүгд л ороод ирэх боломжтой шүү дээ. Тэр тэгвэл бараг 200-аас 300 хүн нэг удаа сонгогдож ирж үндсэн хуулийг хэлэлцэх юм чинь. Тэгэхээр үгсэндээ айгаад байгаа бүгдээ сайхан сонгуульд ороод босож орж ирээ тэгээ сайхан гаднаас орж ирсэн шинэ хүмүүстэйгээ нийлж хагаад та нарт туршлагатай, мэдлэгтэй, чадвартай алдсан онцноо яриад ямар нэг
одоо юу гэдэг барьцаа элдээ юм байхгүй нэг чөлөөтөө хүнийхээ дотоод сэтгэлээсээ нэг цөмөрөө ярилцаад хилцээд ингэхэд бол болчиход байгаа байхгүй да. Тийм учраас л харин миний хэлээд байгаа санал бол ерөөсөө тарахдаа шинэ үндсэн хуулийг хэлэлцэж, боловсруулж хэлэлцэж батлах үндсэн хуулийн хуралдайг сонгох сонгуулийн хуулийг батлаад тарах ёстой гэж хэлээд байгаа нь тэр байхгүй юу. Тэгээ яг ингээд сая ингээд харж байхад тэр чинь би данарт нэг сонирхолтой хэлээ л да. Хүмүүс нь манайх энэ Монгол үгийнхаа утга элдийн өндрөөс дутуу анзаараад идэв. Женко ерөнхийлөгч болчингуудаа тэр авилгалын дарга прокурор энтэг дуурч өрөөндөө та нэг бичлэг үзээрэй. За ингээ улс төрийн нөхцөл байдал өөрчлөгдсөн штэ гэж хэлж байгааг та нар сайн одоо эргээд ингээ бодорой. Улс төрийн нөхцөл байдал өөрчлөгдөн гэдэг бол элбэг доржийн оронд Женко очсон. Эсвэл одоо юу гэдэг сайхан бэлэг гэдэг арчс намын ерөнхий сайдын оронд Ж Эрдэнэт гэдэг ерөнхий сайд орчныг бол эдгээр улс төрийн нөхцөл байдал өөрчлөгдсөн буюу 92 оны үндсэн хуулиар бий болсон Америкуудын тоглоомын засаглал дотор ажил үүргийн хуваар өөрчлөгдөд тамга тэмдэг солигдсныгаа яриад байгаа. Улсын нөхцөл байдал өөрчлөлт гэдэг нь. Би бол энэ 77 онд юу хэлэх гээд байна гэхээр та нарын над улс төрийн нөхцөл байдал өөрчлөгдсөн гэдэг хоорондоо тамга тэмдэгээ шилжүүлж авч бие биенийгээ барьж хорин төмсгдөн гэдэг бол жижиг асуудал. Нийгмийн нөхцөл байдал чинь бүрэн өөрчлөгдсөн шүү 77. Нийгмийн нөхцөл байдал өөрчлөгдөн гэдэг бол дөнгөж төрсөн нялх Монгол хүүхдээс эхлээд өндөр настай өтгөж буурал хүртэх 3 сая монголчуудын сэтгэлгээ өнөөдөр өөрчлөгдсөн. Хүмүүс хүүхдүүдийг бас энэ юмд ярьдаггүй ч юм уу илэрхийлдэг болохоор гэж бодоод байд. Үгүй шүү хүүхдүүд чи энергийнхаа нэгдмэл нийх юм үүсгэсэн энергийнхаа орчнороо 3 сая монголчуудын нийгэм гэд нэрлэгдээд байгаа энэ хүчтэй бодлын сэтгэлгээний орчин бий болгож байгаа учраас 3 сая гаруй монголчуудын нийгмийн нөхцөл байдал бол бүрэн та нарын эсрэг хэрэгцсэн байж байгаа. Эсрэг хэрэгцсэн. Энэ мэдээж эрэг энэ ахуй амьдралаас үүдэлтэй өөр зээл дарамт ядуу амьдрал тэгээд энэ сайн өвлийн утаа гэдэг байж болох тэр 20 хэдэн гол хортой үзүүлэлт юмар бол бүгд ингээд цуглаад бөөгнөрөд өнөөдөр тесрэхэд бэлэн болцсон байгаа. Тэгэхээр дахиад хэлэхэд улс төрийн нөхцөл байдал өөрчлөгдсөн гэж та нар саарл ордон дотор вакуум үүсгэчээ бие биентэйгээ ингэж яах биш мөн үү? Эсвэргээр нийгмийн нөхцөл байдал чинь бүрэн өөрчлөгдсөн. Тэгэхээр нэгэнт өөрчлөгдсөн нийгмийн нөхцөл байдлыг мэдрээд тэрнтэй нийлж чадаад тэгээд ард түмэнтэйгээ хамт нэг сайхан шинэ ялалтын шинэ үндсэн хууль гэдэг гоё том хаалгаар ороод яваач гэдэг 50 замын саналыг л би та нарт одоо санд болгоод тайлбарлаж өгчл ингэж суугаад байгаа болохоос биш. Яг надад бол тэртээдгүй би тэмцэтгэрээ тэмцээд тайлбарлаад явчихна. Яг миний хувьд бол одоо над хуралсөх байна уу, тэр хуралбаатар байна уу, сангийн хүний хувьд бол зүгээр золионд явж байгаа, ашиглагдж байгаа л нэг муу шатрын хүүч биштэй нэг хар цамжлаг маягийн нэг тослох дүрийн жүжигчд та нар тэртээдгүй та нар сайн хийж энэ миний яриад байгаа гаргалгаа гарцсан дээр ард түмтэйгээ нийлж чадвал үлдэн чадахгүй бол бүр батлагаатай та нар тэнгэрт гисгэж газрын шийтгэл амсаад хідэн үеэрээ яаж явах чинь ч хүртэл би харж байгаа. Тийм учраас над бол та нар бол нэг тийм анхаарал дахаар тийм сүртэй хүмүүс биш зүгээр нэг жүжиг нэг муу савнгийн дүрийн муухан жүжигчтэл байхгүй юу. Гол нь миний эмгэнээд байгаа шаналаад байгаа юм бол тэртээдгүй түүх явдгаараа яваад энэ газар нутгийн эзэн болсон ард түмэн хувь заяаныхаа эзэн болоод явнаа цаашаа. Та нар бүр эсэргүүцэд ард түмнийгээ зогсоох гэж чадахгүй явна. Тийм учраас та нар бити энэ түүхийн хайчинд хайчлуулаад галд шатаагдаад дээр нь ард түмнийгээ зовоож ард түмнийхээ уур хилэн бухимд тэнтрийг өөрсдөө аваараа гэдэг үүднээс л бас энийг тайлбарж хэлээд байгаа шүү дээ. Тэгэхээр одоо дахиад энийг бас нэг ойрд лайв стрим хийсэнгүү нэг ерөнхийд нэг базаад хэлчихэд ерөөсөө өнөөдөр Монгол улсад хувьсгалын тохироо бүрэн одоо хэдэн хөв байж болохын тэр дээд хэмжээгээрээ бүртчихсэн улс төрийн нөхцөл байдал өөрчлөгдөөгүй улсын нөхцөл байдал бол Монголд нэгэнд үндсэн хууль өөрчлөгдөөгүй тохиолдолд зүгээр тамга тэмдэгэ болоацалдсан бүлэглүүдийн хоорондын тамганы шилжилт гарын үсгийн шилжилт болохоос биш. Энэ бол нэг тийм Монголын ард түмэнд нэмэр болох юм биш. Хамгийн чухал юм бол нийгмийн нөхцөл байдал ч өөрчлөгдсөн шүү. Улс төршиж бодоод байгаа 77-д сануулхад. Тэгэхээр та нар энэ өөрчлөгдсөн нийгмийнхаа нөхцөл байдлыг дагаад өөртөө өөрчлөгдөж ард түмэнтэйгээ нийлэх ганцхан гарц үлдсэн. Ер нь нийт монголчуудын хувьд ч гэсэн ганц л гарц байгаа. Хамгийн 50 замын тэр нь шинэ үндсэн хуулиар шинэ төрөө байгуулах. Тэгээ шинэ төрийг хуучин үндсэн хуулиар бий болсон манан бүлэглэлийн та нар хийж чадахгүй. Та нарт бол ганцхан хийх арга нь ерөөсөө энийг хийх
өөртөө чинь нэмэгдэж нэлээд хэдэн хүн орж ирээд хамтдаа хэлэлцэж боловсруулж батлах тэр үндсэн хуулийн хуралдайг сонгох сонгуулийн хуулийг батлаад тархал та нарт одоо ганц гарц. Тэгвэл мэдээж хэрэг та нар энийг хийхдээ нэг төр засгийн газар, бямсангуй засгийн газар шиг төр засгийн газраа байгуулад тэгээ тэрийн нэг тэр ерөнхийлөгч нь сайн хянаад дундуур нь хулгай зэлгээ элдв юм явахгүй байхаар гадаад дотоод хортоо гэрээ хилцэл газар нутгийг гадныханд өгсөн барьсан юу ч хийхгүй байхаар бүгдийг хорж хааж аваад нэг төр 3-4 сар ингээд гэх юм бол намар их цөмөрөө бид нар шинэ үндсэн хуультай түүний дагуу шинэ төртөө тэгээд нэг эзэнтэй болчихсон тэгээд мөнгө хэвлэх хэрэг Америкуудаас салгаад авсан валютын сан хөөгөө гаргачихсан тийм нөхцөл байдал нь очноо. Зүгээр энд бас үзэж байгаа лайв стрим үзэж байгаа ер нь миний яриад байгааг ойлгодог дэмжиж явдаг хүмүүстэй хэлэхэд яг ийм эзэнтэй төртөө болсны дараа энэ 20 хэдэн тэрбум долларыг төлөхгүй монголчуудаа гарц гаргалгаа бүгд байгаа. Энэ дотоодод үүссэн байж байгаа өөрөг төр Женко шиг нэг тийм нэг хэсэггүй өр мөрийн төлн гэсэн тийм марз юм байхгүй. Нийт монголчууд тэтгэврийн хөгшин оюутнаасаа эхлээд олигарх компанигуу бүгдээрээ энэ шудраг ус санхүүгийн тогтолцоо залинд орсон өрнөөс нэг удаа том өршөөлийг хийнэ. Дээр нь бид нар дотор талтай төгрөгийн маш хүчтэй мөнгө санхүүгийн бодлогыг явуулнаа. Би зөвхөн жишээ болгоход хэлэхэд одоо нэг биткойн энтергээл мөнгөний тухай яригдаад төлбөр хэрэгцээний тухай яригдаад тэгээ нөгөө блокчейн технологи энтергээл ингээд янз янзын яригдаад байна шүү дээ. Энэ жил тэр миний их 10 хэдэн жил та нарт тайлбарлаад байгаа мөнгө гэдэг чинь өөрөө мэдээллийн бүртгэлийн тогтолцоо. Тэрийг л энэ долларын эзэдийн суган доогуур яаж хийх вэ гэсэн оролдлогууд дэлхийгээр нэг яваад байгаа. Тэгээ бас нэг иймэрхүү нарийн яг бүр механизм талаас нь ч юм уу гаргалгаа талаас нь хит одоо юм төрүүлээ ярьчихаар хүмүүс ойлгоогүй гэж дундуур нь самууруулах, бодлуулах энэ тэгээд 10 жилийн өмнө нэг орон сууцны зээлийг хүү багтаа өстой гонгууд шүүгч аваад энэ хасын гавыг мууийг гэх нэг хэдийн юмнууд өндөр хүүтэй зээл өгцөө. Одоо монголчуудад ямар гай болж байна. Тийм учраас гарц гаргалгаа бүрэн байгаа. Шинэ үндсэн хуулиар шинэ эзэнтэй төртөө болсон тохиолдолд бий болон бидний итгэл нэгтээ энийг ойлгодог хүмүүсийн манай багийнхны бэлдсэн төлөвлөгөөгөөр монголчууд нэгдүгээр гадаад өрийг төлөхгүй энийг би батлахаатай хэлж байна. Хоёрдугаар дотор талд байж байгаа өрүүдийг бүгдийг хавтгаад нь өршөөнөө. Яг тэр бид нар энийг одоо шунж аваад энэ өөрийн тавиад тансгсан юм ерөөсөө байхгүй. Бид нар байгалаас өгөгдсөн заяагдвал жамын ирэхээр нэг орон сууцтай идэх хоолтой байх гэж л зээл авсан. Биднийг залдаад өрөнд оруулсан учраас. Тэгэхээр энэ дэр бол би нарийн юм ярихгүй. Ганцхан шинэ үндсэн хуулиар нэг бол ерөнхийлөгч нь засгаа толгойлдог, эсвэл ерөнхий сайд нь засгаа толгойлчдаг. Тэгээ нэг гараараа мөнгө хэвлдэг, нөгөө гараараа татвараа авдаг. Миний яриад байгаа эзэнтэй төртөө болсон үед бол энийг хийхэд амархан. Тийм учраас монголчууд нь итгэлтэй байгаа. Энэ чадахгүй нөө хүмүүс худлаа дундуур нь өмүүлэл юм яриад идэв. Би энэ дээр деталь тийм нарийн юм ярмааргүй байна. Бүгд угаасаа их олон жил энэний чин төлөө явсан, учрыг олсон учраас надад бол энэ дээр зөвхөн надад биш, надтай итгэл нэгтэй хүмүүс төр бүтэн гаргалгаа юмнууд байгаа. За тийм болохоор одоо дахиад зүйлд нь төгсөөд ерөнхийдөө хэлэхэд бидэрт одоо ганцхан нийт монголчуудад ганцхан гарц үлдсэн. Тэр нь улсын хурал тарах, улсын хурал тарахдаа зүгээр нэг тараад дараагийн улсын хурлын сонгуульд явагдах биш. 90 оноос хойш дахиж тэгээ яг монголчууд нэг удаа цугулж шинэ үндсэн хуулигаа боловсруулж хэлэлцэж батлах үндсэн хуулийн хуралдайг сонгох сонгуулийн хуулийг батлаад тарах тэр хоорондоо төр засгийн газраа байгуулад үлдээх тэгээд тэр цугулсан шинэ үндсэн хуулийн хуралдаа нэг 2 сар дотор хуралдаад одоо 90 оныг бодвол хамаагүй туршлагатай бас өөрсдийнхөө 20 хэдэн жилийн зовлонгоор энэ гадаад дотоодын луу өрчид тийм зал мэх бүхнийг мэдсэн юм чинь тэгээ шудраг ёс гэж юу юм хуульт ёс гэж юу юм эрхцүү төр юу юм гэдэг нэг суур юмнууд 90 онд бидэрт мэддэхгүйс юм бол бүгд мэдсэн учраас цөмөөрөө одоо ингээд нэг сайхан хэлцэхэд бол 2-3 сарын дотор шинэ үндсэн хуулиа баталгаажуулчин батлаад гаргах чинь тэгээд түүнийхээ дагуу нэг сарын дотор сонгуул хийхэд бид нар 11 сар гэхэд шинэ үндсэн хуулиар шинэ төртөө болчихсон ингээд бүх өр зээлээ нэг удаа том өршөөлт хамруулад тэгээ монголчууд минь бие биентэйгээ олигарх аюулагчин офшорчин гэж хагаралтахгүйгээр хавтгаадаа бүгдээрээ биенийгээ нэг өршөөгөө шинээр эхлэх алтан боломж 50 замаар хийх ганц гарц бол энэ байгаамаа. Тийм учраас би ингээд өнөөдөр энийг бас та нарт ийм юм байгаа шүүгээд өөрийнхөө одоо ухаарч явдгаараа тэг ухаарсан юмгаа хүмүүстэй ойлголцож явдгаараа тэр нь өөрөө бас нэг яг бодит үйлдэлтэй яаж болох юм гэсэн гарц гаргалгаа хийцэн хүн утгаараа ингээд та нартай хэлж байгаамаа. За ингээд
та бүхэн цаашаа бас ухаантай чадвартай хүмүүс харж байхад бол ингээд бүгд өөрсдөө сайхан өргөжүүлээд юм аваад яваад байт юм байлаа. Ингээ баярлалаа та бүхэндээ. Та бүхэн сайхан цаашаа хоорондоо яриад тэгээд өшөө энэ дээр идэвхтэй орцод тэгээ миний түрүүний хэлдэг шиг бид нар 9-9 дуусахаас өмнө л тодорхой үр дүнд хүрэх ёстой шүү монголчуудаа. 9-9. Орбод 9-9 чинь монголчуудын үлгэр домгоо сонсдог энэ ой бил сүнсний ертөнцид нэрлээд байдаг ой бэлэг тэр ой санамж оюуны удамшлаа их сэргээж хоорондоо эвлэлдэд нэгддэг илүү их тийм үнэн дээрээ нэгдэх эвлэлдэх боломжинд байдаг тэнгэрийн цаг тэр цаг зориулж хийсэн үйлдэл болгон монголчуудын хувьд дандаа ялалт байд юм а. Та нарт дахиад хэлэхэд түүхээ сайн үзээрэй. Ерөөсөө монголчуудын ялалт бол дандаа 9-9 үед хийсэн үйлдэл байд юм а. За ингээд цөмөрөө бүрэн итгэлтэй бай. Улсын их хурал тарн угаасаа яаж тарах нь бол өөрсдийнх нь гарт байгаа болохоос биш ард түмний гарт биш. Би сая яаж тарах ёстойг нь хэлээд өгчлөө. Тэгээ ухаарч аваад эндээс зөв тараад буцаад ард түмэнтэйгээ нийлээд цаашаа явах хүмүүс нь Монголын ирээдүйн төрлийн зүтгэлтнүүд болно. Чадахгүй хүмүүс нь түүхийн хоглоо хаягднаа. Тийм учраас энэ дээр ерөөсөө нэг өөр энэ дээр нэг тийм сүржигнээд марзагнаад янз янзын яриад ах юм байхгүй. Ялангуяа хөрөлсгүүд сануулхад тэгээ маягаар их бол тэртээдгүй заяан дутаад амандаа орсон шар дасыг хэлээрээ алдаад одоо ингээд энэ хүн чинь дууссан хүн. Одоо хөрөлсөх харин бити маягаар болдیں۔ Маягаар их болдیں араас орж төрөв болороо хөрөлсөх. Тэгээ нэг самыг бас чамаа сайн сансандаа хэлээд байгаа шүү хүний ч өвд. За баярлалаа та бүхэнд.